Өнгөрсөн хугацаанд бол засгийн газраас энэ зах зээл дэх энэ уулуурхаан салбарыг одоо удаашрч гинэ гэсэн энэ хүлээлтийг засгийн тулд бас хөрөнгө оруулалтыг дэмжихийн тулд хэд хэдэн асуудлыг хийсэн байгаа. Одоо хөрөнгө оруулалтын тухай хуулийг батлахч гэдэг юм уу. Тэгэхээр эдгээр одоо хүчин чармайлт зах зээлийг үр нөлөө өгөхгүй байна гэсэн дүгнэлтийг хийж болох юм дээс. Тэр World Economics-ийн бол тайлбарлаж байгаагаар бол одоо хэдийгээр бууралтын энэ хандлага хадгалагдсаар байгаа ч гэсэн дэ бол одоо хурд нь бас удаашрч байгаа гэдгийг бас онцолж байна. Энэ одоо нэг талаараа эдгээр арга хэмжээ хараахан одоо зах зээл нөлөөлж эхлэхгүй эсвэл одоо бизнес эрхлэгч шиг мэдрэгдэхүйц биш байна гэж дүгнсэн байна. Гэхдээ одоо борлуулалтын менежер индекс буурч байна гэдэг нь бас Монгол улсын эдийн засгийн уналтанд орсон гэсэн бас биш, харин өмнөхтөө одоо харьцуулахад илүү удаан өсч байна гэдгийг сайн ойлгох хэрэгтэй гэдгийг бас тус байгууллагаас онцлоод байгаа. Тэгэхээр яг World Economics байгууллагын хувьд энэ үзүүлэлтийг 6-р сараас хойш яг аль бисаар танилцуулж байгаа гэсэн дээр 2 жилийн хугацаанд яг энэ мэдээллийг нь цуглуулж исэн гэдгийг бас өмнө мэдэгдчихсэн шүү дээ. Тэгэхээр эргээд яг ямар хүрээг хамарсан судалгаан дээр тулгуурлаж энэ мэдээллийг энэ индексийг тооцож гаргадаг тухай эргээд нэг санаалахгүй юу? Тэгэлгүй тэгэхээр World Economics юм бол мэдээлж байгаагаар сар бүр Монгол улсын эдийн засгийн одоо нийлэнхийн бүрдүүлдэг ажилтнуудын голлох одоо салбаруудад үйл ажиллагаа явуулдаг компаниудын борлуулалтын менежерүүд бол одоо шийдвэр гаргаж гэрээ байгуулах хэрэгтэй албан тушаалтнуудын дунд явуулсан судалгаан дээр үнэлж дүнэлтээ гаргадаг байгаа. Харин шалгуурын хувьд бол одоо 500 ба үүнээс олон ажилтнтай ажилтнуудын бүх салбарт үйл ажиллагаа явуулдаг хувийн хвшлийн компаниуд байх ёстой байдаг ба тэгэхээр салбарын хувьд уулуурхай эрүүл мэндийн технологи харилцаа холбоо гээд банк санхүү зэрэг бас 10 салбарыг бас хамардаг гэдгээр бас онцлог юм. Тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг бидэнд хүргэсэн баярлалаа. Харин Японы ажилгүй эрхийн тоо 9-р сард өмнөх сараас